Сайн байцгаана, та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэе. Сайн байцгаана уу? За, гаршин дээр хачаал бид хоёр бүр маш их гоё юм идэх гээд бас явж байна даа гэж. За. Өнөөдөр юу идэх вэ гэхээр та нар гарчигнаас харсан байхаа, мангар олон бургерний газар болж бургер идье. Тэгээ одоо тэгээ бургерүүд авах гээд явж байна. Захиалвал жоох үнэтэй гарах учраас тэгээд ойрхон байхгүй ер нь бүх салбарууд нь тийм болохоор очиод авах гэж байна. Тэгээ бид хоёр салаад явах байхаа. Салж яваад бургерүүдээ нэг нэгээр нь аваад гэртээ уулзацгаая. За, би эхлээд лотерея ороод сая 24 цаг ажилладаг юм байна. Эндээ ингээ киоскууд нь байна. Тэгээ ийшээ ингээ хүмүүс унд дээшээ бас гарах юм байна. Тэгээ хүмүүс бичээд яах вэ? Энд бас нэг юм судалтай байна. Тэгээ тэнд ингээд ажилчин байна. Лотерей бид хоёр ерөөсөө нэг ч орж үзээгүй юм байна. Солонгост ирээд ер нь бид хоёр гадуур хооллодоггүй гээд хэлж байсан даа. За, тэгээд яг хоо идвэл момс тач моч л идчихдэг байхгүй. Ер нь бургер иддэггүй, chicken иддэг за юу. Тэгээд сонирхолтой санагдсан бургер нь иймд кимчитэй бүлгүүгийн бургер байсан за юу. За, ингээ сэв мэв угаал идэж чадахгүй. Тэгээ энэ болохоор ийм дээрээ будаатай. Тэгээ энэ бас моцарелла бого гэдэг cheese тэй юм шиг байлээ. За, ер нь бол тийм байлаа. Би тэгээ бүрээ захиалсан Бамбалын болохоор Фрэнк руу явцсан байгаа. Жоохон зайтай байхгүй автобусаар. Тэгээд дараагийнх нь зогсоол KFC MFC ингээ бүгдээрээ нэг газар дараалал байгаа за юу. Тэгээ тийш явцгаая. За, энэ болохоор McDonald's орлоо би. Энэ над хөөрхөн жижигхэн салбар байдгийг. Энд ингээ постой. За, би бүрээр захиалчлаа. Тэгээ ер нь сонголт саний лотерей эдрийг бодвол ер нь бургернүүдийнх нь сонголт арай нэг юм өвөрмөц содон юм арай цөөхөн юм шиг санагдлаа. Гэтэ бид хоёр McDonald's бол ирээд хойш сонирхоод бол нэг л удаа идэж үзсэн. Дундаж л байсан, нэг аймар юу биш. Тэр маа монголчууд гэтээ аймар McDonald's дуртай идэм байлээ. Яагаад Монгол байхгүй болохоор гадаад аяллаар явахдаа бүр аймар иддэг хүмүүс захиж махиж авчруулдаг юм билээ штэ. <laughs> Тэр бас надад аймар гайхаж байсан. Тэгээд за тэгээд юу ч гэсэн энгийн Mac burger нэг double. За, тэгээд төмстэй авсан. Of course нэг ундаа авсан. Бид хоёр нэг ундаа хатангалтай да. За, тэгээд бомболоо бараа ирж байгаа. За, тэгээд тэндээс орж ирсэн байхгүй юу? Тэндээс орж ирээд эндээ тэгээд дээшээ гардаг. Бид хоёр дээр сууж идэж байсан өмнө. Тэ ер нь хөөрхөн том зай байгаа. За, одоо KFC орцгооё. KFC. Let's go. За, KFC нэг юмархуу юм байна. Юм. Burger King-ийн заалан нэг юм байна. Burger King-ийн салбар нэг юм байна. Аймар гоё үнэр чинь яагаад ч юм. Надад үнэр нь таалагдахгүй байна. Тийм үү? Хоёр өөр сонирхолтой хүмүүс өөр юм байна. За, бүргээ захиалцгаая. За, энэ Shake Shack гэдэг юм энэ Америк брэнд юм шиг байлээ. Сайн мэдэхгүй байна. Өсч эхэллээ. За, эндээ ингээд юм заалтай. Тэгээ энэ өстэй аягүй үнэтэй бүрээрээ тий. Солонгостой бараг нэлээд дээгүүр байх. Тийм байх. Ингээд ийшээ юунаа нэгээд галтгоон. За, энд ингээ хоёр киоск байна. Цөөхөн салбартай. Салбар нэг олон байдаг тий. Тий. Тэгээ ер нь бол Frank Burger чинь энэ Shake Shack-ыг дуурайж Солонгос франчайз болсон гэсэн нэг тийм юм сонсч ирсэн хүнээс. Яг үнээс бол мэдэхгүй байна. <laughs> Тэгээ ер нь бол юм төстэй юм ногоон өнгийн лого моготой тий. Лого нь ер нь яг адилхан, ер нь адилхан шүү. Тэр бараг үнний ортой л гэсэн. Гэтэ бүр доторх бүр нь шал өөр. За, ингээ ер нь бүрүүд нь нэлээ тий дандаа 20 мянган вон. За, сүүлийнхээ бургерийг авах гээд хүлээж байна. Аа, шээ. Одоо ингээ нийт 6 бургер үү? 5 бургер үү? 5 юм байна. 5 бургер. За, тэгээ Mom's Touch бол авъя гэж бодсон. Mom's Touch бол ер нь chicken burger те. Тэгээ бид хоёр ер нь Mom's Touch-ийн бургер нь Гэхээс илүү тэр chicken нь л иддэг болохоор. Тий, chicken иддэг болохоор. Идэж үзсэн. Тэр зүгээр яг chicken л байсан. Тий, ер нь нэг өвөрмөц гоё амт бол мэдрэгдээгүй. Мэдрэгдээгүй. Тэгээ ер нь KFC-мээс төстэй байхаа. Тэгээд ойр KFC идэг болохоор. Тий. Тийм ээ гэж. Одоо очиод идэв бүр тэсэхгүй нэ. Яа, бүр аймар унсч бид хоёр өглөө нь сайхан яасан байгаа. Жоохон ингэ бирчээж. Өглөө бид хоёр би сайхан босоод боорцог хайраад зүвчээ цай санасан байгаа. Тэгээд сайхан боорцогтой цайтай гоё байсан. Янз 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 янз. Тэрнээс хойш юм идээгүй. Тэгэл жоохон байж байгаа л. Унтсан жоохон 30 минут унтсан. Тэгэл юу ч идэхгүй байгаа. Би тэгээ үнэхээр өлсөх гээд самартай шоколад нэг жоохон идсэн. Тэгээ жоохон ус уусан. Тэгээ болоо. Одоо 4 өнгөрч 5 5 болж. Одоо 5 5 цаг болчихсон бараг. За одоо бушуухан харъя даа. Нэг 10 минут л автобусаар явах юм. Наа чи эцэг. Ваа, тор дөрөн тор дөрөн юмтай. За бид хоёр одоо гарцаа гараад автобуснаас суулаа. За бид хоёр гэртээ гараад ирлээ. Одоо юмнуудаа гаргаад за. Эндээс бүр аймар нар тусч байна. Тэгээ жоохон хөшиг нэгдсэн байгаа шүү. Хамгийн эхнийхээ нь Лотерея байна. Shake Shack байна. Хоёр дахь нь ийм хайрцагтай ирдэг юм байна. За энэ Frank Burger байна. Хоёр нөгөө нэг Frank Burger-д ажилладаг байснаа больчихсон байгаа. За энэ юуны байна? Burger King байна. Ингээ Burger King. McDonald's байна. KFC. Оо, KFC бас хайрцагтай ирдэг юм байна. За энэ салфеткнүүд байна. Над руу яг ингэж тусаад байгаа байхгүй тэгээ жоохон хөшиг ингэж. Жоохон халууцаа. За. Хамаагүй. Чам руу ойр тусч гинөө. Яг би яг ингэж зааглаг. За. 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 За идэ. Хамгийн эхэнд энэ Лотерея авсан. лотерейг би авсан байгаа. За энэ болохоор ийм Үнийн хувьд ямар байлаа? Энэ болохоор 7800 гэсэн. Энэ араа. Оо, будаатай мөн. Дээрээ ийм будаатай. Нөө талхных нь орон. Доороо бол талхтай. Ваа, ямар сони те? Тий чи намайг яа зургийг нь бас ойлгоогүй юм уу? За одоо ингэ миний хаад. Энэ жоохон соус нь аймар сахчихаж. Вау, энэ ёстой гоё амттай. А доор нь ч гэсэн будаа юм байна манайхаа. Нэг ч гурил талх байхгүй юм байна. Мм. Энэ соус нь сагаад. Мм. Яа, дээр дооргүй будаатай. Мм, ямар. Өвөрмөц юм. Өндөгтэй юм байна бас. Тэгээ нэг махтай. Мм. French fry нь яаж вэ? Энэ. Энэ дээр KFC энэ дээр. Мм. Энэ гоё юм шүү дээ. Тийм надад бол Гэтэ юм будаатай бургерээ солонгос хараад удаж байгаа гэсэн. Гэтэ тэр яг удаад идчихье. Цагаан цаас. Би энэ 10-аас 8.5 оноо өгсөн. Будаа нь юм гоё. Соус нь гоё юм. Надад зүгээр будаатай хурах юм шиг санагдсан. За лотерейгаа төмсийг нь идэ. За би энэ 7 оноо. За За 6 оноо. За. Төмсөл нь байхаа. Төмсөл нь яач вэ? Хөрцөн. Хөрцөн. Тэрнээс явахгүй юм байна. Оноо. Бүгд хүмүүс угаас бүгд хөрсөн байгаа. Тэгэхээр аль гоё хөрсөн гоё ямар аль нь гоё хөрсөн байна гэдэг. Гоё юм тий. За За дараахан. За бид хоёр Франкт ажилладаг байхад угаас бүх бүрийг мэдж байгаа штэ. Мэддэг байсан байгаа. Гэхдээ энэ болохоор шинэ гарсан байдаг. Бид хоёрын ажилд гарснаас хойш шинээр орж ирсэн байлаа тий. Нэмэгдсэн. За хануу гээд нөгөө хануу гээд мах нөгөө нэг зориултын юм маш юм гоё өвс тэжээлээр тэжээж гоё бордож тэгэхээр мах нь гоё болно. Тийм одоо дээд зэргийн мах гэдэг дээр ордог хануу мах гээд. Энэ зүгээр л бургер байна. Бейконтай байна. Бейконтай. Би бол garlic захиалсан. Garlic. За. За ингээд. Мм. Одоо ухаандаа мах нь гоё амталах хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? За ер нь бол маш энгийн санагдаж байна. Махтай, талхтай. Санчуу нөгөө нэг салатын навч мавчтай. Энэ. Мах нь нэг өвөрмөц амт. Нэг өөр бас амтдахгүй яг Фрэнкийнх нь хуучин байсан махыг бодвол тий. Ер нь л төстэй л амтдах. Соус маус нь. Хайр найздаа. Garlic нь хаана амтдах байгаа юм? Сармис нь амтдахгүй юм. Сармис нэг амтдахгүй. Сармистай хоол гоё штэ. Энэ бол би 10-аас 5 оноо өгсөн. Айгу энэ юм аа. Ер нь брэнд бүгд ер нь төстэй. Нэг тийм өвөрмөц амттай алга. Энэ ингэ. За энэ болохоор Фрэнкийн шарсан төмс байгаа. Бид хоёр бол маш энгийн төмстэй ихтэй. Яг лотерейд адилхан. Арай давслаг юм уу? Арай л давслаа юм уу? Надад л адилхан. А Лотереа хоёрын төмс нь адилхан юм. Тэгээ Лоттериа Франк бургерийн төмс адилхан. Shake Shack нэ. За, Shake Shack. Мангар царайлаг харагдуулж байгаа. Хамгийн үнэтэй. Үгүй, үнэтэй биш, хамгийн энгийн гэсэн. Биш ээ, энэ бүргэр дундаас. Аа, бүргэр дундаас энэ нэг бүргэр нь л бараг 12 мянган вон байсан байхаа. 11 500 чилөө. Бас л бүргэр шиг помидор помидортой, махтай, талхтай. Аа, цоо зүгээр. Мах нь өөр амтлаад байгаа юм даа. Ямар? Наач яг ориг хануул юм шиг. <laughs> юм бэ лээ? Наадах таг нь авчил. Гэхдээ хэдхэн өдрийн өмнө идсэн уул нь өөрийг авсан мөртлөө амт нь бол адилхан байна. Тэгээ нэг соус юм гэхдээ арай соустай юм аа. Хамсаа. Энэ мах нь арай зузаан юм байна. Тийм ээ. Мөнгө арай илүү үнэтэй болохоор зузаан байна. Арай зузаан, за нэг мах нь арай юм зөөлхөн юм шиг. Тэгээ зөөлөн. Гэхдээ мэдэхгүй нэг гоё амт бол байхгүй. Нэг цасын амт байхгүй. Аюу тийм зөөлхөн амттай бургертэй юм шиг байсан. Ер нь тэгж ойлгох. Тэгээ мах нь ингэж гудаж ордог. А Франк бургер сая оноо өгсөн гэсэн. Би өгсөж 5 оноо. Би бол 7 оноо. Чи шууд өгөөд өгөөд явтаа. Я. За, энэ Shake Shack болохоор Мах нь ёстой гоё. Надад бол юм Мах нь таалагдлаа. Нөгөө лотерегийн будаатай бүргэр байгаа. Энийг бол гүйцэхгүй нөгөө. Надад бол энэ гоё мах. Хэд? 6 оноо өглөө. Би 8 оноо өглөө. За, төмс нь. Энэний төмс нь аймар сонин. Энэ төмс нь гоё юм байлаа. Бид хоёр идсэн байхаа. Энэ үнэндээ хөрсөн ч гэсэн амттай байна гэж. Гэхдээ энэ хамгийн тий давс цацсан байхаа гэж байгаа маа. Тэгээ бас хамгийн сүүлд авсан л да энэ. Тэр гоё. Гоё. Тэгээ үнэтэй. Үнэтэй 4900 вон хөө. Бусад төмсүүд нь 2200 байсан. Тэгээ 2200 2100 тэ. Даблдсан үнэтэй мөртлөө юм. Үнэ дагаж яг чанар явбал явах л. Энэ гоё. Гадуурын жоохон давс цацсан. Энэ төмсөнд бол би 9 оноо өгнө. За. Би төмсөнд нь За. За, McDonald's. Мак биш л үү. Бургер Кинг. Гоё яа. Жоохон нар тусаад байгаа. Эс гоё. Яг гоё ширээ маань нар тусахгүй яг нэг юм цаг хугацааны хувьд жоохон алдагдaltaй. За, Burger King бол Монголд байдаг тийм. Burger King Монголд байгаа. За яа. Сонгоны. Одоо бид тэр дан best-ээс нь авсан тийм. Ер нь тий харж байгаа л хамгийн сайн гардаг тийм. Алдартай энгийг. За. Хүмүүс их иддэг. Сонгоны бэ гэж аймар том том. Арай юм хуурай юм уу? Соус байхгүй нүү? Барбекю юм шиг. Юу л ердөө бүгдээрээ төстэй. Мэддэг соус. Барбекю соус. Энэс бейкон юм аа. Тийм. Соус нь арай хурц. Махын нөхөр сонирхолтой өөр юм байна. Энэ хэсэгтээ махан зузаан. Энэ талаас үнэтэй байсан бургер кинг 10,000 оны бургер байсан. 10-аас 5. Адилхан 10-аас 5. Бусад төмсийг одоо арай юм бүдүүн юм байна. Одоо нарийнхаа эднээс бол гайгүй юм аа. Нарийнхныг бодоод арай нэг юм биетэй нэг арай юм. Тийм болохоор гоё юм тийм. Аа. Бас гадуурын давстай юм шиг байна. Төмс нь гоё юм аа. 7 оноо л бай. 8 оноо. McDonald's. За, манай монголчууд хамгийн их нэр хүндтэй байдаг. Дэлхийд хамгийн өндөр үнэтэй хараг. А, тийм биз үү? Монголд ордог. McDonald's харин хөөе хямдхан юм байлаа. Хамгийн хямдхан нь бараг. Ер нь хямдхан юм байлаа. Тэгэхээр энэ дээр нэг эцтэй. Ингээ би нөө биетийг алдагдуулахгүй гэдэг ийм юмтай хөөе. Оо, яг төгс хэлбэртэй. А? Яг төгс хэлбэртэй биш наач. Бүр үнэхээр төгс хэлбэртэй. Хэлбэр нь Энэ араа бүр за энэ араа ингээд. Тэгээ ингээ төгс хэлбэр нь алдагдуулахгүй гээд гадуур нь ийм юм хийж өгсөн байж төө. За гэтээ энийг бид хоёр идэж үзчихсэн. Нэг л идсэн. Тэгэхээр тэр чинь бүлгүүг идсэн шүү дээ. Тэгээ арай өөрийг идсэн. Энэ арай алхтай юм шүү дээ. Голдоо. Биш. Мэ. Энэ чиг юм. Хоёр махтай, хоёр давхар. Пик пик гэх юм. Тийм ээ. Тэгээ манай огурцынх нь амт аягүй орж ирсэн тий. Энэ Солонгосын огурц юм шилтэй огурцнууд аймар хурц амттай. Тэгээ жихэрлэг байдаг. Голдоо юм давтаа ямар эвгүй юм бэ? Би энэ мэдэхгүй л шүү дээ. Чи халдаа. Энэ огурцын аймар амт байсан. Яг талхан хадгалаад байна. Талхан. Талхан энд байгаа юм нарийсчлаа. Тэгээ голдоо талхууд илүү юм байна наа чи. Яг зүгээр сонирхолтой шүү дээ. Надад аягүй их талхан. талхан. Дунд зэрэг. Дунд зэрэг. 50 50 50 би бол 50. 50 гэнэ 5 өглөө. Би 6 оноо өгсөн. Боломжийн. А төмсийг идэ. Төмс нь бол аягүй алдартай. Төмс нь бол ялч бас сонирхолтой. Энийг тэр нарийнхан төмстэй байна. Мм. Энэ нэг юм арай хатуу байна гаднах нь. Тийм ээ, биетэй. тий. Нарийнхан мөртлөө биетэй. Одоо энэ лотерийг бас Мэдээ. Өөр байна. Текстур нь өөр байна. Энэ лотери бол Франк бүрийнх болохоор бүр ингээд энэ чинь удацсан байгаа штэ. Тэгээд бүр юм шарчгаар амттай. Тэгвэл энэ мак болохоор арай л хатуу юм гаднах нь. Удацсан ч гэжтэй. Сайн 10 минут, 20 минут, 30 минут л ингээд хөрцсөн. Тэгээ халуунаараа энэ ихтэй гоё идэм юм аа. Гоё дажгүй. Манай Франк бол явдаг. Макдональдсын заяа ингээ бургертэй, төмөстэй. Би тэгээ ганцхан Макаас энэ ундааг авсан байхгүй. Ингээ сет нь 7400 вон. Хамгийн хямдхан. Гэтэ бүрээр нь ийм хоёр мах цахтай. Хямдхан байх тий. Хямдхан. За. <gasps> Энийг идээг юм байна. Энэ гоё юм. KFC одоо KFC сүүлийнх үү? Сүүлийнх. KFC-ийн болохоор хоёр юм өөр төмөс авсан байгаа. KFC-ийн алдартай юм гоё. Монгол байдаг тий. Энэ мухсан. Албага хэрэгтэй. Карритай калбас. А энэ төмөс биш юм уу? Төмөс шүү дээ. Нусан төмөс. Нусан төмөс шүү дээ. За нэг ингэж харагдаж байна. Яг ганцхан ганц chicken-тэй бүрээр нь KFC. А энэ ч нэрээ өө. Будаатай гэж биш. За энэ төмсөө. Нусан төмөстэй байна хөөе. А тийм үү. Нэг цагаан юмтайс ахгүй тэрийг бид хоёр будаа гэж бодсон юм. Энэ цагаан өнгийн харагдаж байна манайхаа. Энэ нухсан төмөс. Чи энэ томын энэ барсаа тазуулах юм байна. Мм. Юм. Энэ Монголд идсэнээс өөр. Монгол би идчихсэн санахгүй. Солонгос амтаж оруулсан амт. За. Мм. Мм, том юм байна. Энэ одоо мэдэхгүй. Мм, гоё. За. Мэдээж chicken аймар дулаан байна. Дээрээ нухсан төмс нь. Chicken гоё юм. Наад чи KFC л та. юм яа. Манай Frankie chicken ийм байдаг байхгүй. Тэгэхээр мах эзэр бол энэ chicken гоё амт байж магадгүй. Тий. Муухай амттай бол биш байна. Дунджаас жоохон дээгүүр. Би 7 оноо ба. Тэр нусан төмсөн юм гоё амт оруулж ирэн гэхдээ үүндээ. Тэр нусан төмсөн гоё юм. Аа. Зүгээр дан юм аргуй chicken биш. Жоохон нусан төмсөндөө жоохон. Надад Бүр үүдээ халуун ногоотой юм шиг мэдэхгүй нэг жоохон юм амттай. Энэ KFC энэ бол мэдэхгүй надад нэг сонин байлаа. Энэ Монголоос өөр юм байна. Монголд арай гоё байдаг. Тийм. За надад үнэхээр хамгийн best нь энэ за. Энэ дотор будаатай бургер. Энэ хамгийн гоё амттай байлаа. Надад хамгийн гоё нь Shake Shack байлаа. Shake Shack. Харин Shake Махных нь амттай гоё. Тэр нэг юм зөөлөн амтанд таалагдаад байгаа юм шиг ба ер нь. Тэг ингээд залар завраар аманд ингээд задраа тараа. Энэ будаатай бургер яаж гоё амттай юм. Аа би санаа. Хамгийн мяа үн дагаж чанар McDonald's мяа байлаа. А тийм үү. Тэ. Тэр голынх нь тэр юу бол үнэхээр илүү. Надад хамгийн мяа нь энэ Фрэнк бургерийн хануу бургер байлаа. Энэ аймар хүлээж өгсөн байсан би. Тэгсэн чинь яг л энгийн Фрэнк бургераас нэг ялгагдах юм аа. Яг Фрэнк бүх бургер иддэг тэ. Тий. Тэгэхээр сармис нь ч амтагдахгүй. Хамгийн мяа нь Фрэнк бургер байсан. Тэгэхээр газраас хамаарсан юм байна. За. Тий, ер нь газар газар шалтгаалаад амтнууд мэхлээ жоох өөр болчтой юм байна. Адилхан салбар ч гэсэн. За. За ингээд хамгийн гоё төмс нь мэдээж энэ Shake Shack юм. Төмс гэхдээ бид хоёрын хамгийн дуртай төмс хаана вэ? А Mom's Touch. Бид хоёр Mom's Touch-ийн төмсөнд аймар дуртай. А авч чадсангүй сая юм гэхээр. Харин тэгээд бүрээр нь идэхгүй chicken иддэг жижигхэн юм size тэгээд тэрийг бүрээр дунд аваад явах вэ гэж бодоод тэгээд Mom's Touch л энд орсон. Тий. Mom's Touch л энд орсонгүй. За. За тэгээд бичлэг маань гоё сонирхолтой байсан гэж найдаж байна. Тэднийг яаж иднэ? За. Маргааш амархан юм чи өрөө маргааш та. Маргааш одоо идэрсэ муухай болчих. Приш муухай болчих. Тэгээд ер нь идээд дуусгана. Төмснүүд бол тэгээ бүгд зага хаягдах юм байна. Төмс бол хаягдах. За. За өнөөдрийнхөө дугаарт хамт байсан та бүхэнд энэхүү өдрийн мэндийг хүргэлээ. Баярлалаа. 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 Дараа уулзъя.